За, өрөө минь. За, энэ 7 хоногт би бичлэг хийх хэрэгтэй болсон. За, өнөөдөр би энэ PTC сайтны би анх 8 сард хилжсэн хүм түрүү чи миний бичлэгнүүдийг үзсэн хүмүүс мэдчихэв. Миний энэ PTC сайтнуудаас одоо би яг хагас жил яагаад ажиллахтал яг л 4 сайт л яг найдвартай үлдчихэв. Яг миний бодлоор бол бусдууд нь бол тэгээл team box хаагдсан, нөгөө нэг 2 сайт бол ер нь найдваргүй бараг л мидэгдчихлээ. За тэгээ PTC share OJ Paidverts in Chap гэж юм шиг. Энэ 3 gap гэж юм шиг. За энэ 3 сайт л ер нь JB хамгийн одоо гайгүй найдвартай үлдчихэж байгаа болов гэж бодлоо. Тэгээд би өнөөдөр энэ бичлэгээрээ одоо ийм сайтэд яаж гişэмчлэлийн дээшлүүлэх вэ гэсэн хичээл оръё. Би энэ сайтэд болохтой зэрэг уг нь 18 оны 5 сард бүртгүүлсэн. Тэгээд айгүй нөгөө баг юутай болохоор зарна айгүй баг үнэтэй болохоор нөө хайцсан байж байгаа. Тэгээс 8 сард эргэж орсон. За одоо тэгээд би нэг 6 сар даруй 6 сар жоохон гаран дарж ийж арай хийж $3 цуглуулад тэгээд татцсан байна. За өнөөдөр би энэ рүү $10 оруулж харуулъя. Оруулсан байгаа. Гэхдээ би тайлбарлаад өгье. Гэхдээ энэ бол хувь хүний асуудал. Мэдээж хэрэг эрсдэлтэй. Гэхдээ яг өөрсдөө мэдэрээ. Яг $10, $25 гişүнчлээ юу ягаад би нэг сарын дараа яг $10 оруулахад хэдийг олж ийна гэдгийг хэлж өгье. За өнөөдөр болохоор миний яг өнөөдрийн хувьд бол 3 цент 93 та байна. За одоо ингээд энэ membership гэсэн энэ дээр олтон зэрэг минийх стандарт байсан. За тэгээ би одоо энэ novice болгоцсон байна. За тэгэнгүүтээ би яаж болгосон бэ гэвэл ямар ашигтай вэ гэдэг вэ гэвэл ингээд харуулъя. За. За одоо дөнгөж орж байгаа хүмүүс бол стандарт юм хамгийн ихнийг шинжлэл. Тэгээ хоёр дахь нь бол ийм старт. За гурав дахь нь энэ одоо $10 үнэтэй. За би энэ рүү $10 яаж оруулсан гэвэл эн дээр нөгөө гişүнчлэлийн тааруулаад хэрвээ жишээлбэл дараагийнх нь энэ $25 $50 гэж цааш явах нь шүү дээ. За тэгвэл би энэ би ойлгохтой ингэсэн $15 гişүнчлэлийн нэмэгдэнгүүт хоёр шууд реферал нэмж өгдөг юм болоо гэж бодож байна. За тэгээд энэ дээр payer гэж тааруулаад тэгээд send гэж дарна. За ингээд миний нөгөө хамаг юунууд гарч ирэх учраас би танд харуулж чадахгүй. Payer гэдэг дарангууд чинь шууд алийг сонгох вэ гэж зөндөө олон юунууд гараад ирдэг юм. За айл энэ дээр харагдах нь үгүй би хараад. За энэ дээр ингээд payer гэдэг ингээд дарангууд цаашаага дахиад payer гэдэг дарангууд нөгөө ID Payer-ийнхаа нөгөө ID-г аккаунтаа бичээд P гэр хийсэн тоотой байдаг шүү дээ. Тэгээд доор нь нууц үгээ бичээд тэгээд юугаа капчагийн хийгээд өөрөөхөө Payer кошелёк руу орно, төрөвч руу орно. За Payer төрөвч рүүгээ оронгууд чинь тэр доор нь $10 төлөх үг гараад ирнэ. Тэгэхээр нь confirm хий чинь. Тэгэнгүүт чинь email хаягт чинь юу ирнэ? Баталгаажуулах mail ирнэ. Тэрэн дээр нь шууд дараад ингээд энэ юугаа сайт руу чинь $10 ороод ирнэ. Ерөөсөө айгүй амархан. Тэр ингээд зүгээр next гэдэл явчихна гэсэн. За тэгэнгүүт чинь энэ дээр нөгөө миний стандарт байсан гişүнчлэл маа нэмэгдээд би маргаашс эхлээд миний гişүнчлэл нэмэгдчихэв. За тэгэхээр яг 30 хоногийн дараа 4 сарын 11-нд үгүй 3 сарын 11-нд би дараагийнхаа бичлэгийг хийх нь шүү дээ. Яг хит болчих юм байна. За одоо ямар өөрчлөлт гарсан гэвэл энэ дээр одоо би энэ өнөөдрийнхөө 3 центиг бол хасаад яг $10 оруулахад сарын дараа хэд болох нь вэ гэдгийг танарт хэлж өгөх. За мэдээч хэрэг реферал байгаа. Тэгээд нөгөө жижигхэн үнэтэй байсан зарнууд маань 3 центи үнэтэй олчихоо гэсэн. Тэгэхээр чи ингээд 9 10 ширхэг ингээд 30 цент, 32 цент, тэгээ 32 цент гэд ингээд доошоогоо бусдууд нь ийм жижигхэнүүд нь зөндөө олно тийм үү. За эднэрийг ингээд би дараад үзье. Тэгэхээр чи хэд гарах нь 30 2 цент нэг ойролцоогоор 30 тэгээд рефералаас өгөх юм байна л да. Тэгээд уг нь бол надад хэлэхдээ
10 доллар нэг 12 50 гардаг л гэж хэлсэн. Тэгээд би ямарч гэсэн өөрөө шалгах юм. За энэ дээр хардаа ингээд нөгөө сая надад шууд реферал нэмж өгч байгаа хоёр ширхгийг. За ингээд энэ сайтыг би яг сар дарчаад нэг сарын дараа тэгээд та нарт хэлье. Та нар тэгээд ашигтай байна уу, ашиггүй байна уу гэдгийг бүгдөө нийлээд. За тэгээд одоо энэ дээр чинь бас нөгөө рефералийн хувь нь бас жоохон нэмэгдэх ёстой. Хэрвээ юу яах юм бол за би ороод хараад хийд вэ. За хөө реферал 125 хүртэл реферал худалдаж авч болох юм. За энэ ингээд юунууд нь нөгөө зарных нь үнэнүүд нэмэгдэх юм. За энэ дээр нөгөө нэг бонус нь бас арай илүү байх нь тийм ээ. Бонусны 0 2 байсан бол энэ дээр бас. За рефералийнх нь P ийм болох юм байна. Хэдэн реферал. За энэ хэрвээ реферал апгрейд хийх юм бол 3% нэмэгдээд тэгээ 2 реферал нэмжээгүүд. За тэгээ 25 долллараар хийх юм бол тэгээд ингээд цааш явах нь шүү дээ. Тэгээд ер нь бол ашигтай нь 2 сар л байж магадгүй. Тэгтээ 125 үгүй 60 хоногоор хийх юм бол ашиг арай илүү гарах болов гэж бодож байна. Гэтэл ямар ч байсан би 10-аар хийгээд үзье. Тэгээд ашигтай байна уу үгүй хэлье. За ингээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. Энэ одоо их удаж байгаа 17 оноос хойш яасан сайт аа. Тэгэхээр би маш их гоётлог тавьж байна. За ингээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. За тэгээ миний видео каналыг дагаад дэмжээрэй.